Та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэж байна. Яг одоо та бүхэн 21 аймгийн үндэсний лиг өдөрлийн ээлж тоглолт Ховд Шонхор болон Баянгор Матала багуудын тоглолтыг хүргэхэд бэлэн боллоо. За, Ховд Шонхорууд нэг хожилттой яваа, Баянгор Матала мөн нэг хожилттой, аль аль нь нэг хожилттойгоор өдөрлийг үргэлжлүүлж байгаа. За, тоглолтын ихний бөмбөг Баянгор Мазала багаас гарсан. За, Ховд Шонхоруудын бүрэлдэхүүн Дорж Арилд. За, Отгон Жаргал гэсэн тоглогчтой байхгүй. За, Баянгор Мазала бол ерөнхийдөө бүрэлдэхүүнээр байгаа. Дамжуулалт ирсэн Цэнгүүн Баяр хангагийн шидэлт дамжуултгүй боллоо. Баянгор Мазалагийн довтолгоо. Дундаас шийдсэн довтолгоо нь оновчгүй болсон. Самбраас хоёр дахь уламжийг үсгэсэн Отгон Баярын довтолгоо. Цэнгүүн Баярын хаалт амжилттай. За, өргөжлүүлээ доороос Баянгор Мазалагийн бүгд тоглолтод оролцоолоо. Давуудад өгсөн дамжуулалт. Маркус Эмонс. Заслаава дамжуултыг өгсөн Отгон Баярын 3 онооны шийдэлт оновчтой болсон. Тоглолтын нээлттэй оноо Баянгор Мацалавагийнх байлаа. За, Отгон Баяр гээд энэ залуу бас өдөрлийн ихэнх их сайн тоглолтыг үзүүлж байгаа. 3 онооны шийдэлт хариуг нэрсэн Даваад Оржийн шийдэлт оновчгүй. За, Даваад Оржийн хувьд бол сүүлийн 2 жил Ховд Шонхоруудаас тоглож байгаа. Баянгор Мацалавагийн бүрэлдэхүүн тоглолтог байсан тоглолчтой өмнө. За, өмнөх багийнхаа эсрэг тоглож байна гэж хэлж болно. Хос хоёр. Заслан дээрээс өгсөн дамжуулалт амжилтгүй болсон. Цэнгүүн Баярын дамжуулалт хангагийн довтолгоо алд авсан. За, хоёр жилийн шидэлтийг Батмөнхийн хангаа гүйцэтгэн. За, чөлөө шидэлтийг бол тун давгүй үзтгэнэ ангаа гээд. Эхний шидэлт оновчтой болсон. Хангагийн 2 дахь шидэлт амжилттай болсон. 4-2 болоод ирсэн. Баянгор Мазалавгийн тоглоо. Маркус Эмонс. За, чатраа бол түн дээр хамгаалтыг хийж байгаа. Маркус дундаа шийдсэн довтлогоо оновчтой болсон. За, унаа авах чадамж бол мэдээж өндөртэй тоглогчоо Маркус Эмонц. За, Эмонцтой холбоотой нэг мэдээлэл байгаа нь бол түүний хувьд Монгол улсын 393 мэрэгжлийн тайхр багаас дараа жилээс тоглохоор болсон байлаа. 393 мэрэгжлийн үлрэлт шинэ үлрэлийг бид бүхэн Маркус Эмонцтойгоор харахандаа мэдээж манай багт маш том тусыг авчрах нь ойлгомжтой. Өнгөрсөн жил Филиппиний мэрэгчлийн багаас 393-аар тоглож байгаа. Тинжлээс манай багт нэгдэж байгаа. Тайхар багийн бүрэлдэхүүн тоглоно. За, Улаанбаатар баг бол ерөөхдөө үндсэн бүрэлдэхүүнээр тэмцээнүүдэд оролцоо, эрхийн тэмцээнүүдэд оролцоо явна. Олимпийн эрхийн тэмцээнүүдэд. Хос хоёр дамжуултыг үлдээсэн Батөржийн 3 оны шийдэлт дутуу гарсан. 16 настай тоглогч шүү, тэ Батөржийн хэвд. Бас их ирээдүй харагдаж байна түүний хэвд. Доор өгсөн дамжуулалт Тэмонд сүнгэнд хүрсэн.
За орооны харьцаа 5-4. Доороос ховч хонхроо дүмгийн тоглолтод оролцуулсан Цэнгүн Баяа дундаас шидсэн шидэлт оноочгийн. Баян гар мазалаа гэнэ дотроо. Шийдлгүй үсгэсэн довтлого амжилтгүй самраас Отгон Баяр хоёр тоглоомжийг үсгэсэн довтлого оноочгүй. Батрэдүү самраас үгүй явсан. Мөнхрэдүү самраас үгүй явсан. Хангайгийн дамжуулалт 3-аас шийдэлтэн оноочтой олсон. Чадраавалтын довтлого. Багийн 7 дахь оноо. Маркус Эмонт заслан аваад 3 онооны шийдэлтэн амжилтгүй. За товтлогчоо сүмбэг гарчээ. Ховч хонхруудын товтлогоо. Даваад орж байгаагийнхаа товтлогоог эхлүүлж байна. Чадраавал шахсан Зэнгүүн Баяр гарч ирээд 3-аас шийдсэн. Товтлогоо амжилтгүй Отгон Баяр самраас сүмбэг явлаа. Маркус Эмонт. Хэмонт хэцүү байдлаас товтлоо хийсэн. Оноочгүй. Театраас Баян Хонгор Мазалаа үргэлжлүүлээд гүн би тоглолтод оролцуулна. Цаан өгсөн. Хос хоёр бүмгэ алдсан. Хурдан товтлогоо Цэнгүн Баяр. Дамжуулалт. Хангагийн дамжуулалт даваад орж 3 онооны шийдэлт оновчтой. 15. За 5-4-ийн харьцаатайгаар тэргүүлж явсан Баян Гор Мансад. Төл сүүлийн 2 холын зай шийдэлтийг шонхроодоор хамжилттай болгоод онооны зэрэг баг зэрэг салчглаа. За ховч хонхроо дажгаас өнгө тоглолтод оролцуулсан. Даад орж цаан дамжуулалт өгөө. Чадраавал 3-аас шийдэлт амжилтгүй. Отгон Баяр самраас өнгө явсан. Оролт хийсэн хэцүү байдлаас товтлоо доно авсан. 7-10. Ховч хонхроодын товтлоо. Чадраавал дээр давхар хамгаалт ирсэн алдаа болжээ. За багийн алдаа 4 удаа болж ирж байгаа юм байна. Хажуугаас ховч хонхроо дүргэчлээд тоглолтод оролцуулна. Хангайгийн дамжуулалт чадраавал задлсан даваад орж 3-аас шийдэлтэн оновчгүй болсон. За самбарт өсрөх үед алдаа гарсан юм байна. Багийн алдаа 4 дэж болсон учраас 2 жилөө шийдэлтийг Батболд гүйцэтгэн. Батболдын ихний шидэлт оновчтой. 11-7. Батболдын 2 дахь шидэлт амжилттай болсон. Баянгар Мазалаагийн товтлогоо. Маркус Эмонц. Мөхтөр заслан аваа явсан. Эмонц дээр давхар хамгаалалт. Мөхтөр. Мөхтөрийн хос 2. Дамжуулалт Батөр 6-аас шийдэлтэн оновчтой болсон. За 2 жилийн өмнө Батөрч холбооны бүгд найрамдах Герман улсад болсон Easter Cup тэмцээнд төрүүлсэн. За тэрхүү тэмцээнээр бас өөрийгөө ихсэн харуулсан тоглогчдоо. Загсан бүс сонирхогч түүнээс хойш баг зэрэг гадарлаж ирсэн Батөржиг. Цэнгүн Баяр 3 онооны шидэлт оновчгүй Отгон Баяр самраас өнгө явсан. Цэнгүнэгийн дамжуулалт хангай задлсан Батболд. Чадраавал зүрж ороод дундаас үндсэн давтлагын оновчтой болсон. За эрэгцүүдийн чадраавал ийм давтлагаанд гаргаад байсан. За одоо ч гэсэн бас ийм шидэлтүүдэд сайн гүйцэтгэж байна.
Дундаас. Атхан Баяр. Зүрхөд орсон хэцүү байдлаас тоглоогийгэд амжилтгүй олсон. Хов чонхруудын тоглоо. За хэцүү алхам тулсан юм байна. За энэ хүү тоглолтыг Монголын засгийн албаны шүүгчтэй албаны шүүгчд. Шүү болж байгаа. Улсын шүүгч. Оргил. Улсын шүүгч анх өрөө. 393 болоо улсын шүүгч. Инх юм гэсэн 3 шүүгчийн тоглолтыг шүү явуулж байна. Батвал дамжуултыг үлдээсэн. Хангагийн довтолгоон алдаатай оноочтой боллоо. Маркуси алдаа 3 удаа олжээ. За Баянгор Мазалавагийн хувьд мэдээж маш таарах мэтэ болж байгаа нь ойлгомжтой. Хангагийн нэмэлт шийдэлд оноочтой болсон. Маркус Хэмонц. Хэмонцын дамжуулалт цэнгүүн байр дасалсан. Хурдан давтлагаанд хангай илүү алхам толлоо. За Баянгор Мазалавг хажуугаас өнгө тоглолтод оролцуулна. За өнөөдөр Баянгор Мазалагийн бүрэлдэхүүнд Ганбаатар байхгүй байгаа юм байна да. За Маркус Эмонцын шийдэл тооноцгүй болсон. Самбраас чадраа бол өнгө явсан. Даваад орж. Цэнгүн Баяр дамжуултыг өгсөн чадраа бол 3-аас шийдэлт нь оновчтой болсон. 20-10 харьцаатай болоод ирсэн. Баянгор Мазалавагийн довтлогоо, Хос Баярын довтлогоо алдаа авсан. За, доороос үргэлжлүүлээд Баянгор Мазалав өмгийн тоглолтод оролцуулна. Дамжуулалтыг чадраа бол тасалсан. Цэнгүн Баяр цаан дамжуулалт өгөөд Баталтоос доошо өгсөн довтлогоо оновчтой. Хангагийн довтлогоо 22 тоноо. Баянгор Мазалавагийн довтлогоо Маркус Эмонц довтлоод алдсан. Өөрөө аваад нэмсэн довтлогоо амжилттай болсон. Ховчонхруудын довтлогоо даваад орж байгаахад довтлогоо хөтлөж байгаа. За Мөнхөрийн даваад орж 5-5 Азийн оюутны аварчлах тэмцээний авраг тоглогч. За мөн оюутны лигийн авраг шүтээсээс оюутны лигийн авраг болж байсан тоглогчоо. Цэнгүн Баярын довтлогоо оноочтой болсон. За оноогийн яг 2 нугалаа яваад байна да авч шонхрууд. Баянгорын багийн довтлогоо. Хэмонц оролт хийсэн алдаа аваад довтлогоо оноочтой болсон. Маркус Хэмонц 10 ононы зэрэгтэй тоглолтыг ойртуулад ирсэн. За нэмэлт нэг шидэлтийг гүйцэтгэнэ. Монгол улсад хамгийн олон ирж тоглож байгаа тоглогч Маркус Хэмонц. Монгол Мамба гэдэг гочтой тоглогч. За тэгээ дараа жилээс Монгол улсын багийн төлөө тоглоно доо. 393-аар. Цаан чадраа бол 3 онооны шидэлт оновчгийн самраас даваад орж үргэлжлүүлээд өнгө явсан. Цэнгүүний 3 онооны шидэлт оновчгийн Баянгор Мазалавагийн довтлогоо. Отгон Баяр. Оролт хийсэн Отгон Баярын довтлогоо амжилтгүй болсон. Чадраа бол самраас өнгө явлаа. Цэнгүүн Баяр 3-аас шидэлт нь оновчгүй болсон. Батөржийн самбар. За Баянгор Мазалавагийн довтлогоо. Маркус оролт гүйцэтгсэн. Хамгаалтнаас өмбөр гарчээ. Энэ хүрээс минутын амралт цагаалагдлаа. Тоглолтын эхний хагас дуусахад 1 минут
48 секунд хугацаа үлдсэн. 2 минут 48 секунд хугацаа үлдсэн. За завсралгын хугацаа үлдсэн. 10.4 минутын тоглолт. Доороос Баянгор Мазалаваг үргэлжлүүлээд ингэ тоглолтод оролцоо болно. Отгон Баярын дамжуулалт хамгаалагч асан гарцсан. За доороос үргэлжлүүлээд. Баянгор Мазалаваг ингэ тоглолтод оролцоо болно. Отгон Баяр шихаа явсан. Чадраавалын эсрэг довтлогоон учгий. Маркус Эмонт дамжуултыг өгсөн. Хосоерийн довтлогоон дээр алдаа гарсан. За Цэнгүн Баярын хувийн алдаа 2 удаа болж байгаа юм байна. За Готвин Цэнгүн Баяр. Хосоерийн шидэл оноочтой. Дархнаа сагсан үгийн гараа гэлсэн тоглогчаар мэдж байна. Итүүг ирвсүүд байгаа соёлын хилэг тоглолтог гэсэн. За, хоёр дахь шидэлт мөн амжилттай болсон. Ховч шонхруудын тоглоо. Даваад орж. Гол дамжуултыг өгөө явсан. Цэнгүн Баяр дундаас тоглоо хийсэн шидэлт нь оноочтой. 28 дахь нь. 28-16. Баянгор Мазалавагийн тоглоо. Маркус Эмонт тоглоо нөмчгүй болсон. За бас арай их хувийн тоглолт явагдаад эхлгүүдээл гэж харагдлаа та Маркус Эмонт. Чадраавал зүрж ороод дундаас товтолсон товтолгоо амжилтгүй. Маркус Эмонт самраас өнгө явсан. Дурдан товтолгоо Батөрчийн товтолгоо. Батболтын хамгаалалтнаас өмбөг гарсан. За Муалтусаас уйтны лиг тоглож байгаа тоглогч Батболт. Хов сонгоруд игнэнд нэгдсэн юм байна. Доор өгсөн дамжуулалт. Товтолгоо амжилттай. Ховтын шонхруудын товтолгоо. Даваад орж. 3-аас даваад орж шийдэлт оноочтой. 31.8. За 29.8 юм биш үү? Оноо бас зөрчгсөн байсан юм байна. Баянгор Мазалавагийн товтлогоо. Алсын заа шидэлтийг гүйцэтгсэн шидэлт нь оновчгий. Хоёр дахь удамжаар товтлосон Отгон Баярын товтлого амжилтгий. Хов шонхрын товтлогоо Цэнгүн Баяр. Бөмбөд аслагдсан. Дурдан товтлогоонд Отгон Баяр товтлогоо оновчтой. За, авч шонхруудын тоглоом нэг даваад орж эхлүүлж байна. Гол дээр Цэнгүн Баяр өмгий явсан. Доор очсон дамжуулалт Батболтын тоглоом оновчтой. Баянгор Мазалавагийн тоглоом. Маркус Эмонт шидэлт нь оновчгүй болсон. За өргөжлүүлээ тав чонхруудын тоглоо. Даваа төржийн дамжуулалт. Сайша араа явж гэсэн үг лөө даваа төрж дамжуулалт өгөх юм да. Бөмбөг алдалт болсон. Баянгор Мазалавагийн тоглоо. Маркус Эмонт. За тоглоо үнцэн секунд 2 зүрүү байхгүй учраас барьж ягаад нэг тоглоо Баянгор Мазалавагаас хэрчсэн. Маркус Эмонт зөөрөө тоглох юм шиг байна да. Дамжуултыг өгсөн. Батөрч 3-аас шийдсэн. Шийдэлт нь оноочгүй болсон. Занга тоглолтын эхний үе өндөрлөө 31-20 харьцаатайгаар тоглолтын эхний үеийг ховч хонхроо дэргүүлд дуусгасан. Зангийн хоёрын тоглолтын 2 дугаар үеийн үрээд эхэлж байна. Бат хоёрын тоглоо алдаатай оновчтой болж байна.
Онооны харьцаа 22-31 Батбаарын нэмэлчлэлд оновчгүй болсон. За Ардагой үлдээсэн болгоо оновчгүй. Хоёр дахь боломжийг анар үсгэлээ. За цусрын слават явсан шидэлт оновч хоёр дахь боломжийг үүсгэлээ. За шууд шидэлтийг эрхэлсэн. За анар бол 2 дугаар үе эхлээ удаагүй байгаа ч гэсэн тогтлогоон дээр ихсэн тоглолтыг үзүүлж байна. За тургуулын шидэлтийг анар гүйцэтгэн. Эхний шидэлт оновчтой. Сүүлийн шидэлт муу оновчтой болсон. За оноо нэрцсэн 22-33. Баярсайхан. Зам үзлэгдсэн урд нь тоглоход ирэхс. Ирэхсийн тоглоход оновчтой болжээ. Ган зөрг. Бат 2. За Батжаргал хурдан тоглоход гарсан. Тоглоо галлаа. За нөгөөдөлд нь Бат 2 арда үлдээсэн. Баяр сайхан. За доор хой дамжуулалт ирсэн. Ойд өдөржийн тоглоо. Алдаа авсан. Нэмэлт шидэлт оновчтой болсон. За эрхэс. За эрхсийн үед бол бас үлцэн өршөхтэй зэрэгцээ алсын цай шидэлт гүйцэтгсэн үзүүлэлтэр болыг их тэргүүлж яваа. За урд нь товтлоон зол сүрэн гараад ирсэн. Өөрөө товтсон гоё товтлоо байлаа. Бачаргал. За дамжуулалт эсрэг багч шилжлээ. Баяр сайхан. За цол сүрэн. Өөртөө сая уулын шидэх цай үлдсэн дээ. Ган зөрг. За савсан дамжуулалт Батжаргал төр ирсэн. За анар өстө гоё ирсэндээ нэг бол тун амархан харгаллаа. Ган зөргийн алсын цай шидэлт оновчтой. За 5 онооны зүрх болоход ирсэндээ Батжаргал ирхэс. Анар. За Батжаргал алдаа авсан. Сая хамгаалалт хөмжих үед бас задлсан бол хоёр шидэгч бол сул байлаа. Гэхдээ өөрөө тоглохоо үед бол алдаа салглаа.
Ганц зөрг. За баяр сайхан. Алтаа тодорхой оновчтой боллоо. За яг ийм хүн нөхцөл үүссэн байхад бол баяр сайхан бол их хилдэвтэй тоглогч л доо. Хамгаалагч бол том амархан аргаллаа сая. Нэмэлт чөлд оновчтой. Ирхис. За ирхисийн үед нэг тоглолтод 6 ансын зан шидэлтийг бол амжилттай болгоцсон явж байгаа бош шүү. За тэр нь бол лихт хоёрт орох үзүүлэлт. Анар. За их хүчрэл. Анарт гол дамжуулалт ирсэн. Ганц зөрг. Баяр сайхан. За яг түрүүнээс биш энэ довтлооны хөлбөрөл яваад байгаа да. Энэ удаа их хүчрэлийн алдаа болсон. Ирхис. За доор ирсэн дамжуулалт таслагдчих байна. Баяр сайхан. За дамжуулалтын дээр сая бол арай удчлаа. Тэрнээс бол шууд овчлох боломжтой байлаа. За ган зөрг. Оноо нэрцэг ердөө нэг болго ойртуулад ирлээ. За хоёр үгийн тоглолтын эхний үед бол нэг 10 онооны зүрүү үүсцэн явжсэн бол одоо ингээ ердөө нэг онооны зүрүү болж ойртлоо. Ховч хоруудаас энэ үед бөмбөг алдалтууд их ирээд байна. Бөмбөг алдалтаас хурдан товтлогоо жилжил Баянгор бол онооны зүрүү бол ойртуулчлаа. Баяр сайхан. За шидэлт оновчгүй болсон анар. Анар ер нь тоглолт эхлснээс хойш бол довтлогоо хамгаалтан дээр их сайн тоглолтыг үзүүлж байна. Ирхис. За өнөөдөр бол ирхсийн шидэлт бол бас нэг болж өгдгүү дээ. 3 ансын цаа шидэлт юу? 3 оновчгүй боллоо. За ихний шидэлттэй алдсан. Сүүлийн шидэлт оновчтой. Онооны эрсдсэн 40-41. Нэмсэн довтлогоо оновчтой боллоо. Зам үзлэгдсэн Батбаяр довтлогоо оновчтой боллоо. За 4 онооны зүрүү их хүчрэл бачаргал. За их хүчрэл алсын за шидэлт оновчтой болсон. За өдө төрчин тоглохоо нүштэй болсон.
За нүрний шугамас бүмбэ тоглолт оролцсон ирхсэн шидэлт байдгүй дээ. Анар хоёр тоглоомжийг үсгээ товтлогоо оновчтой болголоо. Зол сүрэн ганц зэрэг Савар сайхан энэ удаа товтлогоо оновчгүй. Ганц зэрэг За хамгаалт сайн болсон доо. Батөрийн шидэлт оновчгүй. Ганц өрг. Өөдөв төрч товлохоо оновчгүй болсон. За Батөрийг ашиг тоглогч байсангүй. Дорсон дамжуулт. Залт авсан. За сүүлийн шидэлтэд оновчтой болгосон. Анар. За бочрал их хүчрэлт өгсөн. Их хүчрэлийн тэр дроп маягийг нь болохоо юусан. Оновчтой болж байна. Баяр сайхан. Алт авсан. Задруулын шидэлтийг гүйцэтгэн баяр сайхан. Эхний шидэлт. За эхний шидэлт дутсан. Хоёр дахь шидэлт. Оновчгүй болж байна. За хоёр шидэлтэд хоёулгийн аллаа баяр сайхан. Төдийлөн бас харагдаад байтгүй л зүйл харагдаж байна да. Скоер ерхэс шидэлт амжилтгүй. Сайн хүчрэлийн сайн хамгаалт болсон. Сабун бүгд хамгаалагч ас гарчээ. Бачаргалаас гарсан байна. Ганц зэрэг ирхэс залвтлогоо галдсан зол сүрэн асан зөв шидэлтийг хийсэн шидэлт оновчтой болжээ. За эргээд нэг онооны зүр үүслээ.
Өсгөөр Бачаргал Цаанарт ирсэн Анарын товлогоо Оновч Сарда үлдээсэн Өсгөөр Дорсон дамжуулт Ирхсэн нэмсэн товлогоо оновчтой боллоо За товлогонд 10 секундын хугацаа үлдсэн байгаа. Борисахан алсан цай шидэлт оновчгүй. Цагаан 20-ийн тоглолт эхний хас өндөрлөө. Ганзөрг За цонсүрэнгийн алсын цай шидэл доновчгүй болсон Маркус Хэмонс Бүмбүбээс нь гарсан байна Дагад өрч За өндөр тоглогчийн эсрэг Сингүн Баяр бүмбүг алдсан Нэр явсан Хэмонсын товлогоо оновчгүй. Бачаргал товлогоо алдсан. Отгон Баяр самраас мөгийг авч байна. Зол сүрэн. Ганзөрг Зол сүрэн алсын цай шидэлт оновчтой болжээ. За нэг онооны зүрх эргээд үссэн. За нэг онооны зүрхтэй болгож ирэл эргэл. Оноо буцаа олчоод байна. За алдаа гарсан. Сингүн Баяр. Давад өрч төгсөн, давад өрчин шидэл. Доновч хүн. Хэмонс. Дундаас шидэл доновчгүй. Ой төвтөрч. Нисэн товлох оновчгүй болж байна. За зул сүрэн. Жавчин дээр ганц зүрэг. Ганц зүргийн шидэл доновчгүй. Маркус Хэмонс Алсын цай шийдэлт оновчтой болсон. За энэ тоглолтод тэргүүлэлт эргээд Баянгор аймгийн баг авлаа. Сингүн Баяр. За дор ирсэн дамжуул Бачаргал шатраавал. За нүрийн шуу мас бүмгийн тоглолтод оролцуулна. За Сингүн Баярын 3 оноо шидэлт оновчтой болсон.
За ховч хогруудаас бол нэг тоглогч бол яг одоогийн байдлаар бол тоглолтод оролцоогүй байгаа. Тамирчин бол дөлгөөн байгаа. Дөлгөөний хувьд бол одоо бэрхтэлтэй байгаа. Сав үзлэгдсэн даваа төрчин тоглох оновчтой. Утган баяр алдаа авсан. Цингүн баяр анар цаав хамаагүй өндөр харагдчих шүү хамгаалагч часаа ган зөрг цаав төв дөрч рүү чиглэн дамжуулалт за тав 4 гэдэг хөлбөрийг дуудсан. Цингүүр гүүгээ гараад ирсэн алсан цаа шидэлт оновчтой болжээ. За 4 гэдэг хөлбөр бол Цингүүн баярыг суллаа шидүүлэх хөлбөр юм байна да. Эмоцийн хариуг нөөсөн шидэлт оновчгүй. За Баянгорын одоо товлохоо унаад эхэллээ шүү. Түрүүний нэг анооны илүү болсноос хойш дотлогоо хийх хэрэгтэй байна. Цингүү баярын шидэлт доновчгүй. Ганзөрг, Хемонс дундаас шидэлт доновчтой болсон. За оноо нэрцээ 65-69 дав дөрч Цингүн баяр дав дөрч бат шаргалын шидэлт оновчгүй. За ган зөрг самраас бүмгийг авлаа. Эмоцийн товлогоо оновчтой. За давад өрч. За чатраа олдслаа авах шийдсэн. Шийдэлт оновчгүй болсон. Чатравал за дуур гой дамжуулалт явсан да. Гурван ч хамгаалагчийг өөр дөрөө татаад Цингүн баярыг сул товтлууллаа. Борисайхан алсан за шийдэлт оновчгүй болжээ. За нарын тоглоом өөрөө хоёр тоглоом шиг
Сингүнбой. За хангаа үлсэн байна. Хангагийн 3 оноо шидэлт оновчтой. Сайн хүчрэл талбад орж ирэх гэж байгаа шүү дээ. Чадраа болыг ер нь түүний оронд авах бах та. За чадраа болыг сэтгэлээ. За хэмөтс ихний шидэлт оновчтой. Хэмонс. Утган баяр алсан цаг шийдэл доновч хөө. Хэмонс. Дундаас шийдэл доновч хөө. Хоёр дахь уламжийг утган баяр. За хоёр шидэлтэй хуулийн амжилттай болгосон. Цингүн баяр. Анар. Заашгаа төвсөн өөд төрчин сайн хамгаалт болсон шүү. Дав төрч бүмэг дунд олжээ. Цосрон. За утган баяр дундаас шидэл тоновчтой. Цингүн баяр. За хоёр цэслээ авсан. Анарын шидэл тоновчгүй болсон. За сая юул нэг хүчрэлээс гарч ирсэн мөв үгүйсэн бах та. Хэмос татгах чагаа нүрний шумаг шигчлээ. За мүүцлэгдсэн зосрон. За дувтохоо нүштө болсон. Оноор цаа 74 73 нэг оноогоор Баян гор эргээ тэргүүлээд эхэллээ. Ирхэс. Анар. За анарын дуутлогоо нүчтэй. Зосрон. Утган баяр алсан цаг шидэлт. Онооч хүү. За бүмгүү тоглогч дээр алдаа гарсан. Шүүш тоглолтыг зогсоож байна. Цингүн баяр. За их хүчрэлээс бүмг гарсан. Хэмонс. Утган баяр дундаас шидэл доновч хөө. Цингүн баяр хангай.
Ерхис. Шийдэл тооновчтой болсон. За. Энэ тоглолтын 3 дахь хаасан зэ шийдэлтэй амжилттай болгосон. Тэмүүнс. Арсан тоглолч ирж ирсэнийг анзаарсангүй. Загийн хоригийн тоглолтын 3 дахь удаа өндөрлсөн. Загийн хоригийн тоглолтын хувь зэг шидэх 4 дахь үе. Энэ үрээд эхэлж байна. За дор ирсэн дамжуулалт давхар хамгаалт дээр бөмбөгийг салгаж байна. Алдаа гарсан. За шатраа уулын тоглох оновчгүй. За хууч уруудаас бол энэ үед нэлээ нуруулаг таван тоглогч гарч ирсэн байх шүү. Хэмоц. Том баяр шидэлт оновчгүй. Цингүн баяр. Чатравал. Чатравалын шидэлт оновчгүй. Цингүн баярын тоглоо оновчгүй хангай. За тоглоом оновчгүй болсон. Ирхсийн шидэлт оновчтой болсон. За 4 онооны зүрхэн. Отон баяр. Зол сүрэн. Алсан цай шидэлт. За хариг өнөр чаргаж чадсангүй. Зол сүрэн. Саган зүрх рүү чигсэн дамжуулалт. Нүрний шугамар гарчлаа. Минутын амралт эхэлгэжээ. За энэ үрээд ингээд завсралгын хөвгц цаа дуусч байна. Онооны хэрцаа 74-81. Ховч хогруудаас завсралга ирсэн. Цингүн баяр. За 2 цавсан. Их учрал тоглоон дээр алдаа авсан. Эхний шидэлт оновчтой. Хэмонц. За автхан баярын заслаа сайн болсон ло. Шалтаа төгсөн ганц өргөдөөр цэвэрхэн хамгаалт болсон. Цингүн баяр ирхэс. За 4 хаасын цаа шидэлтийг унах ч одоо ирхэс. Ирхсийн шидэлт оновчгүй. Зол сүрэн. Эмонс. Шатравал Цингүн баяр. Цингүн баярт бусаад өгсөн гой пикен руу гол явлаа. Зос сүмгийн шидэлт оновчгүй. Цингүн баяр
Ерхэс. За бүмбэг хамгаалагч бас орсон. За нүргийн шугамас бүмүүд тоглолт оролцсон Цингэн Баяр. Их учрал довтлогоо галтсан. Хэмонц. Хэмонцын шидэлт оновчтой. 77-85. Чатраавал. За өнөөдрийн тоглолтод бол ерөөдөө чадраа бол арай илүү бөмбөгтэй тоглолтыг үзүүлж байна. Хэмонц. Барьсахан. Алсын цай шидэл доновчгүй. Цингүү Баяр славсан. Их учрал алтаад товтлоо нүчтэй. Чатраавал ерхэс алсын цай шидэл доновчтой. Сайн тоглолтын 5 дахь алсын цай шидэл доновчтой болглоо. Маркус Эмэнтсийн тургуул эхний шидэлт оновчтой. Сүүлийн шидэлт мөн оновчтой. Цингүн Баяр. Ирхэс. За Баяр сайхны сайн хамгаалт болсон. Гэхдээ ирхэс бөмбөгтэй өрөө. За товтлогоо галтсан. Ойлов дөрч. Баяр сайхан. Хэмонцын шидэл доновчгүй. Ганц зэрэг хоёр тууламж. Хэмонц. Товлохон 7 секунд. Товлохон өвчтэй.
учрал ардаа үлдээсэн эрхсийн шийдэлд оновч хүм. Алсан цай шийдэлд оновч хүм. Хэмонс алт авсан. Чотрол Саурус гүнди дүрм зөрчигдсэн. За минут амралц хэлэгдсэн. За минутын амралтын хугацаа энэ үрэд дуусч байна. Хэмонс. За өдөвдөрч. Шидэлтик гүстгэн. За сүүлийн шидэлтэд алдсан Отгон Баяр 2 дугаар уламж товтлогоо алдсан Давад Өрч Чатраул дээр алдагдсан. Цингүн Баяр алсын цай шидэл доновч хүү. За ихний шидэлт оновч хүм. За 3 онооны зөрүүтэй байна да. Хэмонс. Ганзөрг, Отгон Баяр. Аноо нэрцээ 91-97 болсон. Хэмонс. Хэмонсын товтлогоо оновч хүү. Бат шаргал. Чадраул. Бүгөөц луллаа. Хэмонс. Заславсан. Алтаа авахсан. Отгон Баяр бөмбөг авсан боловч нүүрний шумаг шигчлээ.
шаргал. Алтаа авсан. Торгуулийн ихний шидэлт оновчтой. Сүүлийн шидэлт мөн оновчтой болсон. Борис сайхан. Хэмонс. Ганц өрг, Отхон Баяр. Таваад өрж. Таваад өрж. Бач шаргалын дуфталгоо оновчтой. Манай нэрц 93-101. Сингүү баярын шийдэлт оновчтой. Заавал нэрцээ 104-93 болсон. Хэмонс шугамдаад орсон. Алтаа авчээ. Эхний шийдэлтээ оновчтой болгосон. Сүүлийн шидэлт муу амжилт олсон. Хурдан довтлогоо бач шаргал довтлогоо алдсан. Хэмонс дундаас довтлогоо нүчтэй. Даваад өрч. Цингүн Баяр доор ирсэн дамжуулалт алдаа гарсан. За тоглолт дуусахад 1 минут 27 секундын хугацаа үлдсэн. Даваад өрч шидэлт оновчтой болжээ. Оноо нэрц 97-107. Ганц өрг. Өдөвдөөрч бөмбөг тунд авсан. Ховч шуурудад энэ удаа шилжнэ. Даваад өрч. Чадраулын довтлогоо оновчгүй болсон. Хэмонс сарсан зай шидэл оновчгүй. 20 голомжийг өөрөө. Довтлогоо муу оновчгүй болсон. Ганц өрг. Цингүн Баяр. Алсын зай шидэл оновчгүй. Зол сүрэн. Ганц өрг карта үлдээсэн Хэмонс. Алсын зай шидэл оновчтой болжээ.
жаргал. Сангийн үндэсний лигийн тэргүүн үсгийн тоглолт болох Баянгор болон Ховч Шонхрууд гэсэн хоёр багийн тоглолтод Ховч Шонхрууд өрсөлдөгчөө ожлоо. Сангийн бидэнтэй цугаас үзэж та бүхэндээ баярлалаа.